сонин содон мэдээллүүдийг хачинжигтэй үйл явдлуудыг шинэ нээлтүүдийг дизайн маркетингийн хүртэл 82.9 шинэ санаануудыг Хөг Тэнгэр радио Бобохос 82.9. Энэ өдрийн мэндийг үзэгч сонсогч та бүхэндээ хүргэж байна. Пөх нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн Пөх нэвтрүүлгийн нариулагчаар Ариука хөтлөгчөөр Оюка Эма Аги гэсэн бүрэлдэхүүнтэй тунгалаг өдрийн бас нэгэн дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. За багийнхандаа өдрийн мэнд сонсогчдоо. За Пөх нэвтрүүлгийн шинэ дугаараар шинэ сэдвүүдтэй орж ирсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийн хувьд за Оюкагийн сэдвийг, Эмагийн сэдвийг, за мөн өөрийнхөө сэдвийг гээд сэдвүүдэд хэдүүлээ промоушнчод тэгээд мэдээллүүдийг хүргэе. За миний хувьд болохоор тэртээ 70-аад оноос эхлэлтэй хүн угаалгын машины санаа өдгөө бол ерөнхийдөө бүрэн гүйцэд биелээ болох гээд байж байгаа юм байна. Тэгээд өөрийгөө угаахаас залхуурдаг хүмүүс маань тун удахгүй усан дороод өөрийгөө угаахаас залхуурдаг хүмүүс маань удахгүй хувцас угаангаа өөрийгөө угаадаг болох нэ. За тэр талаар мэдээ. За миний хувьд гэх юм бол би фламинго шоу хүүхдээ цусаар хоололдоггүй гэсэн ийм сонин мэдээлэл байна. За яг ерөнхийдөө яг тавчхан ярих юм бол энэ маань яг судалгааны явцад яг цус биш болж таардаг. Тэгээ яг 23-аас 24 оны хооронд нэг TikTok, Instagram одоо рийлүүдээр айгүй их нэг ийм фламингогийн нэг юм бичлэг явж исэн бохгүй юу? Одоо тухайн тэр фламинго маань хүүхдтэй одоо цусаар ингээ хоолж байгаа юм шиг ийм бичлэгнүүд ингээ тэгээ хүмүүс ер нь гайхаад хүү энэ фламинго чинь хүүхдтэй цусаар хооллолт юм уу те ингээд гайхаж исэн. Яг тэр одоо бичлэгнээс үүдээд энэний талаар бас дэлгэрүүлж ярихаар байгаа. Тэр шууг чинь их хөөрхөн гоё юм нэл бэлэг тэмдэг гэж боддог шүү дээ. Тахаа юм өмнө хард зураг гарсан байдаг. Зүрх болол тий уг нь тэгдэг шүү дээ. За миний хүргэж байгаа мэдээлэл нэг хачирхалтай тэмцээн уралдааны талаар мэдээлэл. За. Баг зэрэг тодорхойлоход бууш ухагчдын тэмцээн байдаг гинэ. Оо ямар сони. Тэгээд тэмцээн бүр одоо энэ жил 8 дахь удаага зохион байгуулагдсан. Дэлхийн өнцөг булан бүрээс хүмүүс ингээд бууш ухагчд очиж уралддаг ийм тэмцээн байна л да. Тэгээд энэ талаар одоо би өөрөө ч гайхаж байна. Гүйцэтгэлийн тэмцээн байна л да. Тэгээд хэдийн хугацаанд одоо доошогоо ухах нь вэ гэдэг нь ерөнхийдөө олон улсад тэгэхээр 6 feet under гэж үг байдаг л да. 6 feet-ийн доор бол одоо хүнийг оршуулдаг. Тэгэхээр яг тэр утгаараа буюу ажлын гүйцэтгэл ур чадварын тэмцээн байгаа. Яг нөө бууш ухагч гэхээр биднэрт айгүй сэрцээгээ сонсогдсон. Хүнд тусаад байгаа юм л да. За тэгэхээр маш сонирхолтой тэмцээн байна. Би бас орвол орчхоор. Чамтай хамт дахиад нэг орох хэрэгтэй шүү. 2 хүнтэй баг өрсөлддөг гэсэн. Оо за. Хатнаага оруулчих. За. Хэний мэдээлэлээс эхлэх үү? За Оюкагаас эхлэе. За тэгээд фламинго шоу яг цусаар хоололдгүй үгүй юу гэдэг одоо энэ хариуг нь өгөх гээд байгаа юм байна шүү дээ. Тийм. За ерөнхийдөө нэг бичлэг байгаа юм. Одоо дүрсэн дээр харагдах бах. За яг тэр бичлэгэн дээр болохоор ямар одоо дүрс харагдаж байгаа вэ гэхээр тухайн одоо фламинго маань яг одоо нэгнийхэн толгоон дээр одоо тэр амнаасаа тэр улаан өнгөтэй цус шиг зүйлийг гаргаад хүүхдэд хоололж байгаа. За энийг угаасаа хинч харсан ерөөсөө за энэ улаан өнгө бол улаан өнгийн зүйл бол цус юм байна гэж харахаар байгаа сте. Тэгээ яг одоо энэний талаар ерөнхийдөө тайлбарлаж хэлэх гээд байгаа. За яг одоо 92 фламинго одоо ингээ ижлийнхэн одоо нэг ижлийнхэн толгоон дээр хүүхдтэй энэ өгж байгаа энэ улаан зүйл нь цус гэж андуурдаг. Яг үнэндээ бол энэ маань болохоор яг улаавтар өнгөтэй юм crop milk гэдэг нэг юм зүйл байдаг юм байна. Энэ нь бол яг цус биш. Гэхдээ яг нөгөө одоо тухайн нөгөө фламингогийн ялгаруулдаг тэрхүү нөгөө энэ crop буюу одоо энэ нэг ходоодон дотроос нь ялгардаг ийм улаан өнгөтэй пигменттэй ийм холбоотой юм байгалийн процесс явагдаж байгаа гэсэн. За одоо энэний талаар ярихын тулд crop milk-ийн талаар бас эхлээд
дурдхан зүйтэй. Ойлголт Ойлголт өгөх хэрэгтэй. Crop milk маань одоо яг юу вэ гэхээр одоо энэ crop гэдэг нь болохоор одоо хоол хадгалах уутыг хэлж байгаа юм байна. Одоо тухайн нөгөө фламингогийн дотор байгаа тэрхүү хоол хадгалах уутыг нь crop гэж нэрлэдэг. Тэгээ milk болохоор болоод ирэхээр crop milk гэдэг одоо нийлээд ирэхээр одоо тэр уутан дотор байгаа тэрхүү фламингогийн сүг хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр яг одоо зарим шуунууд болохоор дэгдэхээгээ хооллохын тулд одоо хоол хадгалах тэрхүү уутнаасаа ингээд сүйтэй төстэй шин тижээлэг юм шингэнийг бол ялгаруулдаг. За энэ нэг Negoline Net гэдэг одоо сайтын судалгаагаар байгаа юм л та. Энэ судалгаа нь болохоор crop milk-ны юм дэгдэхийн урт хугацааны хөгжлийг юм дэмжих одоо юм уураг өндөр одоо витамин агуулсан өөх тас агуулсан одоо амин дэмийг агуулсан яг ийм хэрэгтэй зүйл байгаа. Тэгээд энэ нь бол энэ дотроо бас судалгаанда ерөөсөө ямар ч юм цусны төрлийн юм эндээ оролцоогүй. Ерөөсөө яг хуу энэ улаан байгаа нь болохоор цуснаасаа биш нөгөө каротиноид гэдэг нэг юм пигментээс одоо баг зэргийн ийм улаан одоо өнгө оруулагч пигмент байгаа байхгүй юу? Тэрнээс хамаарат ийм улаан өнгөтэй харагдаад байгаа. Тийм. Тэгээд эрэгтэй эмэгтэй аль одоо хөхтөн амьтдын бас дундаас фламинго маань их сонирхолтой. Эрэгтэй эмэгтэй аль нь ч одоо энэ сүг ялгаруулдаг. Хүүхдээ хоёулаа ирж байсан эмч байсан хоёулаа хүүхдээ хоололдог. Амар юм биш үү? Тий, ерөөсөө ээж нь ажилдаа явхад аав нь хооллоо. Аав нь ажилдаа явхад ээж нь хоолж чаддаг юм шүү дээ. Ерөөсөө амархан. Тэгвэл амар уу юм. Амар штэ. Сайхан нүүр нам дээр ийм биччихсэн штэ. Ер нь хүүхэд ээж аавыгаа аль илүү дуурайсан нь хүүхдээ одоо хөхүүлдэг, хоололдог, хардаг байвал ямар вэ гэж. Яг үнэхээр ааваасаа гарсан юм гэмээр адилхан хүүхдүүд байдаг штэ. Тэр хүүхдүүдийг жишээ нь аав нь харж асрах хэрэгтэй юм байна л да. Аавс тэгвэл сонирхолтой л юм. Тий, ерөөсөө амнаас амнаад хэм маягтай юм биш үү? Тий, амнаас ам дамжаад ерөөсөө ингээд хүүхдээ хоололцдог. За одоо энэ үйл явцаар одоо тэрхүү дэгдэхээ маань яаж ингээд одоо нэг фламингогийн дэгдэх нь болохоор эхлээд төрхтэй юм цагаан төрдөг гинэ. Тэгээд одоо нөгөө юм улаан сүү уугаад байгаа шүү дээ, тэ. Тэрнээсээ хамаар одоо тэрнээсээ амин дэмээ авах хэвээр нөгөө пигментээ аваад тэгээд ерөөсөө нөгөө том болох явцдаа тэрийг авсаар агаад одоо фламингогийн үндсэн өнгө буюу одоо ягаан улаан өнгө нь ингэж бүрэлдэж бий болдог гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгээд ер нь бол одоо энэ бичлэг дээр харагдаж байгаачлан нэг ийм нэг сонин дүр зураг байгаа шүү дээ. Одоо нэг толгой дээр нь ингээд тий. Энийг нь би бас ингээд сараад байгаа ч юм шиг. Тий, нэг юм цусын эсвэл ингээд ухын цоолоод цус гаргаад байгаа ч юм уу тий. Энийг нь би бас ингээд яагаад заавал ингэж өгөх хэвтэй болоо? Яагаад ингэж өгдөг юм болоо гэд судлаад үтсэн чинь. Одоо энэ нөгөө дэгдэхнийх нь одоо энэ хошуу нь ерөөсөө ийм жоох ийм доошоо ийм ахир. Тэгээд дээшлэнгүүд нөгөө цус нь одоо нөгөө цус гинэ нөгөө сүүн. Уурган тий. Тий, уурган тэр пигменттэй тэр уурган сүүн амруу ингэ сайн орж өгдөггүй гинэ. Яг ийм одоо ээж аваа ер нь ийм байрлалаар ингэ сүгэ өгөх юм бол айгуу сайн одоо хоолоор нь ингэж ордог. Тийм учраас ер нь ийм байрлалтаагаар ингэж биеийнх нь бүтцээ шалтгаалаад хооллох байрал нь өөрчлөгдөж штэ. Сонирхолтой одоо хүүхдэд тэжээж штэ. Тийм бас их сонирхолтой. Тэгээ бас нэг сони юм нь одоо дэрээ эр юм хамаарахгүйгээр сүгэ хотоодноос ингэж ялгаруулдаг гэдэг нь. Фламинго гэдэг шууг маш гайхалтай, үзэсгэлэнтэй, өнгөтэй гэдгээр нь мэдхээс биш. Яг энэ өөрсдийнх нь тэр амьдралын хэм маяг, биеийн одоо онцлог, өнгө нь яагаад тийм улаан хүрэн гайхалтай өнгөтэй байдгийг, яаж хүүхдэд хоололдгийг гэдэг талаар нь бол ийм амьтдын шинжлэх ухааны мэдлэг мэдээлгүй байсан. Тэгээ бас нэг зүйлийг бас сонсогч үзэгчд маань мэдэж авлаа шүү дээ. Тийм. Ер нь сонирхолтой байна. Сонирхолтой байна. Энэ бичлэгийг би ерөөсөө өмнө нь үзэж байгаагүй хэрвээ. Би бас харж байгаагүй. Үзсэн байсан бол би энийг хоололж ийн гэхээсээ илүү оо цус сардгийн байхтаа л гэж харахад эвгүй юм. Харахад бол эвгүй байгаа л ер нь яг цус. Энийг сая ерөнхийдөө яг нэг өмнө жил мөлийн яг нэг үеэс бол яг TikTok-оор ингээл айгүй хин бичлэг ер нь миний одоо нөгөө үздэг TikTok, Instagram-аар л айгүй гарч ирсэн мөхгүй. Тэгээ би угаасаа мэдээж энэний талаар ямар ч нөгөө анх харахад тийм мэдээлэл байхгүй учраас энийг маань цусын болов гэж анхаарч ирсэн. Тэгээд ер нь бол нилээдгүй олон хүмүүс бас ингэж цус гэж ойлгосон билээ. Тэгээд тэрийг ерөнхийдөө нэг жоохон амьтны хүрээлэн одоо амьтны судалгаанаас ер нь бол залруулга хийгээд фламинго ч ийм сүү гаргадсан шүү, ингэдэж шүү гэд ер нь бол мэдээллийг цацаад явж байгаа юм байна. За тэгээд тэр Оюкагийн бас TikTok энэ TikTok-оор үзсэн шиг бас үзсэн олон хүмүүс байх юм бол та
та бүхэн буруу бодож явжээ гэж. Тий. За ингээ хүн угаадаг машин руу хамтдаа орцгоё. Миний мэдээлэл рүү. Тэгээ бус шухагчаараа төгсгөө. За тэгээ. За тэгээ. За энэ болохоор 1970 оны санаа. Японы одоо Sanyo гэдэг нэртэй Sanyo Electric гэдэг нэртэй юм компани 70 оны санаа юм билээ. За энэ 70 оны санаан дээр одоо Science-Co гэдэг нэртэй Японы компани маань энэ техник технологийн өндөр хөгжлийг одоо ашиглаад дээрэс нь хиймэл оюун ухаан гэдэг зүйлийг давхар ашиглаад 70 оны санааг 70% тай болгоцсон байгаа юм байна. Одоо үлдсэн нэг 28-аас 30% хөгжүүлэлтийг хийчих юм бол энэ хүн угаалгын машин, хүнийг угаадаг машин маань нэгээсэндээ экспорт нь гарах нэ. Хэрэглэгчдийн гар дээр очиход 30% хөгжүүлэлт бол дутаад байгаа юм байна. За тэгэхээр нийгэм нөгөө тэр чигтээ техник технологийн хөгжлийг дагаад улам хүнийг залах уу болгож байгаа гэж одоо нийгэм даяараа ярьдаг. За тэгвэл түн удахгүй өөрийгөө одоо угаах хэрэг байхгүй болох нэ. За энэ бол зөвхөн 15 минутын дотор таныг бүрэн гүйцэд угаана гэж. За бид нар одоо нөгөө сүүлд нөгөө нэр бүхий нөлөөтэй нэг улс төрч хүн ер нь монголчууд бие угааж чаддгүй гэдэг нэг айхтрүүг хэлсэн байгаа шүү дээ тийм. Тэгэхээр яг нөгөө хүн бүхэн чинь бас бие бол бүрэн гүйцэд хэсэг болгоныгоо бүрэн гүйцэд бас цэвэр угааж чаддгүй юу гэдэг чинь бас айгүй эрсдэлтэй тийм ээ. Асуудалтай зүйл. За тэгэхээр энэ машин маань өөрөө микро хөөс гэдэг юмар маш бага маш жижиг тийм хөөс байдаг юм байна. Тэр хөөсөөр л 15 минутын дотор таны биеийн бүх хэсгийг нэгэсэндээ угаагаад өстой шин юм шиг болгоо гаргаад ирнэ. Өстой цэмбилгээд ямар ч үнэр танаргүй болгоо гаргаад ирнэ гэж. За тэгээд энэ маань болохоор өөрөө давхар бас хөгжүүлэлтийнх нь нэг одоо энэ машины онцлог нь гэх юм бол тийм ээ давуу талууд нь гэх юм бол энэ машин маань хүний биеийн хэм болон даралтыг нь давхар үздэг юм байна. Тухайн хүний одоо даралт болон биеийн хэмтэнд тааруулаад усных нь одоо бүлийн хүднийг нь тааруулж өгнө. Дээрэс нь энэ машин маань тухайн хүний даралтыг давхар хинж явдаг. За тэгээд дээрэс нь энэ машинд ороход бас нэг стресстэй ч юм уу тийм ээ. Сэтгэл санааны тогтворгүй байдалтай хүн амьтанд одоо хэрэлдсэн. Жоох юм нервтэй үед бол энэ машин дотор ороод бие угаалгах чахта хөгжим сонсож болно гэж байгаа юм. Дүрс бичлэг үзэж болно гэж байгаа юм. За тэгэл ингээл дуртай дуугаа сонсоод дуртай дүрс бичлэгээ үзэж байхад таныг микро хөөсөөр 15 минутын дотор айтайхан болгоо гаргаад ирэх нэ. За бүр амар болчих. Ийм машин бол ингээд суудсан. Тий, ийм машин бол байгаа юм байна. За тэгээд Sanyo Electric гэх түрүүн одоо ярьсантэй энэ компани маань 70 онд дэлхийн одоо үзэсгэлэн дээр энэ одоо санааг нь улам хөгжүүлээд ийм болгоцсон байгаа шүү гэдгийг одоо түрүүний дурдсан тэр Osaka гэдэг одоо мужид байрлалтай Science-Co гэдэг компани хөгжүүлж байгаа юм байна. Тэгээ Япон маань өөрөө бид нар мэднэ. Япон улс бол техник технологийн үсрэнгүй хөгжилтэй ийм орн байгаа. За тэгэхээр Япон улсаас гаралтай маш олон автомашинаас гадна цахилгаан хэрэгслүүд байдаг. За түүний нэг нь дахиад Япон улсаас гаралтай хүний угаалгын машин гэдэг зүйлийг бид нар тун удахгүй импортоор худалдаж аваад их орондоо айл болгонд угаалгын машин байдаг шиг айл болгонд өөрсдөө угаахыг машинтай болгох нэ гэж. Гэтэ нэр үнэхээр залхуу болж шүү. Одоо угаалгын машин гэрт ажиллаад хатаагаад угаалгын машин зогсцсон байхад гэр дотроо манайх гол одоо ингээд хин хувцаа гаргаж хатаах бай. Арайч тэ зүгээр угаалгын машин угаагаад хатаацсан багт ч очоод онгоолгоод хатаагчин дээрээ тохож чадахгүй ш. Тэгсэн одоо ингээд хэдэн жилийн дараа хин намайг угааж өгөхгүй гэдэг. Одоо харин их нь шүү. Одоо ч нөгөө бага насны хүүхдүүдийг бол бид нэр хүүхдүүдэд усанд оруулдаг шүү дээ тийм. Гэхдээ энэ маань болохоор бага насны хүүхдүүд ороход бас тохиромжтой юугүй юу гэд. За тэр талынх нь бас хөгжүүлэлт хийгдэ явж байгаа юм байна. Хүүхдийн загвар гэж одоо баг байдаг. Тийм баг одоо тэгэл хүүхдийн тохиргоо ч юм уу тийм. Хөгжүүлэлтийнхаа явцад улам л одоо хөгжөөд явах баг. Тэгэхээр тун удахгүй эцэг эхчүүд маань хүүхдээ усанд оруулах биш энэ машинд даатгадаг. Одоо болох нэ. За бүтэн сайнны орой ажил хөнгөрөх нэ шүү. Оюкагийн үед. Оюкагийн ээж болох үед. За тэгээд нэмэлт бас танин мэдхүү мэдээллийг нь хүргэхэд болохоор энэ Sanyo Electric гэдэг энэ компани маань болохоор ямар түүхтэй компани юм бэ гэхээр цахилгаан хэрэгсэл, зайн нийлүүлэх болон олон төрлийн цахилгаан тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг том компани бол байсан юм байна. За энэ компани маань болохоор яг дэлхийн 2 дугаар дайны дараа буюу 1947 онд
байгуулагдсан. Тэгэхээр олон бас дэлхийн томоохон компаниуд дэлхийн яг нөгөө 2 дугаар дайны дараа байгуулагдсан байдаг юм байлээ. За тэрний нэг нь Осака мужид байрлалтай Морогучи гэдэг ийм Моригучи гэдэг нэг нэртэй Японы хотод 1947 онд бол байгуулагдсан цахилгаан бараа үйлдвэрлэх зорилготойгоор байгуулагдсан компани юм байна. За тэгээ одоо бол Panasonic гэх компани байдаг. Одоо бид нар бол Sanyo гэдэг нэртэй ийм цахилгаан хэрэгслийг бол олж харах боломжгүй болсон. Яг тэгэхээр одоо бол Panasonic компани 90-ад оны эхэнд байлуу да энэ компани одоо хувьцааг нь буюу тэр чигт нь худалдаж аваад өөрийнхөө охин компани бол болгосон юм байлээ. За тэгээд бас нэг зүйлийг хамтдаа мэдэж авъя. Энэ нь болохоор Sanyo гэдэг энэ нэр нь 3 далай гэсэн утгатай Япон үг юм байна. За 3 далай гэдэг утгатай. Тэгээд энэ яагаад анх энэ компани өөртөө 3 далай гэдэг нэртэй юм нэрийг өгсөн бэ гэхээр бэлэгдэл нь юу юм бэ гэхээр манай компани бол дэлхийн нийтээр өөрийнхөө одоо барааг дэлхийн нийтэд зөвхөн Япон улстай биш 3 далайг хамарсан буюу цаашдаа дэлхийн нийтэд бид бүтээгдэхүүнээ борлуулна гэсэн маш том амбицэн дээр Sanyo гэдэг нэрийг өгсөн юм байна. За ийм түүхтэй бол компани байна. Хамгийн чухал зүйл нь байгаа. Угаа гарга нь юу юм бэ гэхээр микро хөөс гэж хэлсэн шүү дээ. Тэр микро хөөс гэдэг зүйлийг нь одоогоор юунд ашигладаг юм бэ гэхээр үүнийг ус цэвэршүүлэх процессонд микро хөөсийг бол ашигладаг юм байна. Хөдөө аж ахуй буюу ургамалд хүчил төрөгч өгөх зорилгоор микро хөөсийг ашигладаг. За мөн мэдээж одоо загас үржүүлгийн үед усны хүчил төрөгчийн төвшинг нэмэхийн тулд одоо аквариумд бас микро хөөсийг бол шахаж өгдөг юм байна. За ингээд дараа нь бол ийм гоо сайхны бүтээгдэхүүнд арьсны гүнд бүр арьсны дээр гүнд чийгшил өгөхийн тулд микро хөөс гэдэг зүйлийг одоо энэ гоо сайхны бүтээгдэхүүнд бас ашигладаг юм байна. Бид нар чинь нэг ийм реклам сурчлагаан дээр сонсдог шүү дээ. Арьсны гүнд чийгшил өгнө гэдэг. За тэр чийгшил өгөх зүйл чинь л энэ микро хөөсийн ач буйнаар очдөг юм байна л. За тэгээд мэдээж дараа нь бол үйлдвэр эрчим хүчний салбарт бас ашигладаг юм байна. За ингээд дараагийн ашиглах том салбар нь бол бидний арьсыг биеийг угаахад ашиглах. Тэгэхээр арьсны гүнд чийгшил өгдөг гэхээр маш гүн цэвэрлж угаах. Тийм ээ, нийлэн сайн цэвэрлдэг ийм машин бол байх нэ. За сонирхолтой, үнэхээр сонирхолтой энэ ойрд пөх нэвтрүүлэгт ороогүй надад ч бас сонирхолтой мэдээлэл сонссон чинь гоё байгаа зү. Гоё сонирхолтой байна. За одоо Агигаас гэхдээ би энэ мэдээлэл дээр нэмэлт асуулт асууна. Яагаад гэвэл чи өөрөө сонирхол татсан. За юу вэ? За жил бүрийн яг үдийд 9-р сард булш ухагчид 8 дахь удаага өнгөр цуглаж булш ухах тэмцээндээ оролцсон гинэ. Тэгээд одоо булш ухахад өнгөр зохион байгуулалт юм байна л да. Одоо урилга өгдөг юм уу яадгийн тэмцээнд оролцооч гэдэг ингээд цуглардаг гин. Тэгээ 2020-21 оныг тооцох юм бол одоо Өнгөрийн оршуулгын газрын үйлчлэгч засварлагчдын холбоо 16 оноос хойш жил бүр дэлхийн өнцөг булан бүрээс булш ухагчдыг Европ руу урьж дэлхийн булш ухах авраг шалгаруулах тэмцээнийг зохион байгуулдаг гинэ. За 2 хүнтэй багтай байдаг. За энэ 2 хүн 2 цагийн дотор 2 метрийн урт 80 см-ийн өргөн 1.6 м гүн булш ухаж дараа нь 2.5 тонн орчим шороогийн тэр ухсан нөхрөөгээ одоо бичлэг дээр харагдаж байна. Буцаагаад хийгээд одоо ийм цэвэрхэн хэрэгсүүр маягтай ингэж үлдээдэг юм байна. Тэгээд ерөөсөө 2 цагийн дотор 2 хүн газар ухаад одоо газар ухна л гэсэн үг шүү дээ. Ухаад ингэж чадна гэж бодсон чи хамгийн гол шалгуур нь юу вэ гэхлээр одоо сантиметрийн маш нарийн тооцдог байх нь л дээ. Яг үнэхээр минут нь 0 секундээр хэмждэг. Дээрэс нь яг тэр нь 2 м байсан юм уу, 80 см өргөн байсан юм уу, 1.6 м гүн байсан юм уу ч гэдэг юм уу. Ингэж айхтар нарийн тооцдог гин. Тэгээ энэ жилийн 8 дахь удаагийн булш ухагчдын тэмцээнд Өнгөрийн 2 хүнтэй баг төрүүлсэн. За Ласло Кис, Роберт Наги гэдэг хүн 1 цаг 33 минут 20 секундын амжилтаар өнгөрсөн жилийн амжилтаа баттгаж энэ жил 2 дахь удаага төрүүлсэн гэж. Тэгэд ямар дасгал сургуулалт хийсэн бэ, яасан бэ гэсэн чинь өдөр тутмын ягтар тусгай бэлтгэл хийх гэж байгаа, тэмцээнд орох гэж байгаа гэд бэлтгэл хийгээгүй. Үндсэн ажил нь одоо ингэж булш ухдаг ажил юм байна. Тэгээд ерөөсөө л хоёулаа гар нийлж өдөр тутам хийдэг ажил нь учраас энэ тэмцээнд ороод ингэ дахиад төрүүлсэн гэж мэдэгдэжээ. За тэгсэн чинь энэ жил Оросоос Новосибирскийн чандралах газрын ажилчид төлөөлөл болоод оролцсон гин. Гэхдээ харамсалтай нь хамгийн сүүлийн байранд орсон гинэ. Тэгээ яагаад сүүлийн байранд орсон шалтгаанаа цаг агаар их халуун байсан болохоор бид сансан шигэ сайн ажиллаж чадсангүй гэж. Новосибирск бол өөрөө хүйтэн. Тэгсэн чинь хитрхи халуун байсан болохоор одоо юу гэдэм дасаж чадахгүй. Биднийг одоо юу гэдгийг хүтэн газар авчил тавьчихад бас л
бээрэл яадгийн тэр шиг юм болсон юм байх үү. Тэгсэн Булшхуух олон улсын аврах шалгуулалт тэмцээний зорилго нь юу юм гэсэн чинь булшны мэрэгжлийн нэр хүндийг өсгөх түрүү Агийн хэлсэнтэй адилхан залуучуудыг ажилд татан оролцуулах, тэдний ур чадварыг харуулах зорилготой гэсэн байна. Цаашлах юм бол бие бэлдрийн чирэгжилтээс гадна оюун санааны хүч шаардсан шаргуу хөдөлмөрийг үнэлж аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулагчдын зүгээс одоо ингэж тайлбарлаж байгааг нэ. Тэгээд булш ухагчдын олон улсын тэмцээн гэсэн чинь Аги яг тэгж хэлсэн шүү дээ. Яг нь нэг талаараа нөгөө бие бэлдэр залуучуудыг ажилд татан оролцуулах гэдгсэн. Энэ мэдээллийг өмнө нь харсан байсан уу, сонсцсон байсан юм уу, эсвэл энэ сэдвэр санал солилцож байсан юм уу гэд надад тэг санагцсан. Эсвэл чи миний мэдээллийг харсан байсан юм уу? Үгүй та надаас тэгж асуулаа би хариулъя. Зүгээр нөгөө булш ухах гэдэг маань болохоор яг нь нэр нь эвгүй сонсогдоод байгаа юм шүү дээ. Энэ маань болохоор манайхаар бол одоо буйны ажил шүү дээ. Одоо манад ч гэсэн нэг үеэ бодох юм бол манад буйны цогц үйлчилгээ гэдэг юм гараад ирсэн. За энэ цогц үйлчилгээ гэдэг юм чинь бол юу байдгийм бэ гэхээр одоо яг энэ спортод орж байгаа энэ Унгарт одоо төрүүлсэн 2 залуу шиг бүх тэр газар шорооныхын ажлыг хийж өгдөг хүмүүс хүртэл байдаг болцсон. Тэгэхээр тэр утгаараа л яг би тэгж ойлгосон. Дээрэс нь энэ маань нөгөө хүүхдийг хөдөлмөрлүүл гэдэг хөдөлмөр хүнийг бүтээнэч гэдэг юм уу те. Одоо бол нөгөө бүх юм ингээд маш амар хялбар болцсон учраас ийм төрлийн тэмцээн маань өөрөө айгуу тийм сонирхолтой байгаа байхгүй. Гэхдээ би зорилгыг мэдээгүй. Зорилго нь бол одоо яг л залуучуудыг хөдөлмөрт сургах маш богино хугацаанд ингэж ажиллуулах гэж шүү дээ. Багаар ажиллах чадвартай холбоотой. Хоёр хүн харилцан бие биенээ ойлгож иж сайн ажиллаж чадна. Түүнээс биш. Тэгэж штэ. Ер нь багаар ажиллах гэдэг чинь маш хэрэгтэй. Агийн мэдээллийг уншицсан байсан юм аа, яатсан байсан юм уу гэдэг чинь нэг надад бас юм сонирн бодол төрлөө шүү. Чи өөрөө ийм ажил хийж исэн юм уу гэж асуух гэдээсэн юм. Күүстээрээ. Гүг бас тэгж бодоогүй. Намайг бас тэгж бодсон юм болов уу гэж бодлоо. Уншицсан байна гэж бодохгүй юу? Мэдсэн байна гэдгснээ хамгийн гол нь энэ зорилго нь юу вэ гэдэг нь надад бас сонирхолтой санагдаад байсан. Тэгсэн чинь нэрэл эрэгтэй хүмүүсийн хувьд бол одоо тэгэл түрүүн ч гэсэн хэллээ шүү дээ. Эрэгтэй эмэгтэй гэлтгүү бүгдээрээ л залхуу болж байна. Бүгдээрээ л болж өгөл ажиллаа хүнээр хийлгэж сонирхолтой техник технологиор хийлгэж сонирхолтой байсан. Гэтэл энэ гараараа одоо ингэж ажиллахыг дэмжиж байгаа ч гэдэг юм уу. Багийн ур чадвар гэж зорилго нь өөр байсан. Түүнээс биш гарчиг нь бол мэдээж амар санагдсан. Булш ухагчдын 8 дахь удаагийн гэсэн чинь нөгөөх нь бүр ингэ жил болгон болдог. Энэ жил 9 сарын 6-ны өдөр болсон байсан. Гэхдээ шашнаасаа болоо тэгдэггүй мэдхгүй. Энэ одоо бид нар чинь мод суулгахтаа ч юм уу газар шорооны ажил дандаа техник технологиг ашиглаж байгаа шүү дээ, тий. Маш ингээд хурдан хугацаанд хүний хөдөлмөрийг хөнгөвчлөөд дандаа техникүүд ажиллаж байна. Магадгүй энэ газар шорооны ч юм уу буйны энэ ажил техник технологиг тун удахгүй бас ашиглаад эхэлж мэтгэл байх гэж яг би зүгээр тэгж боддог байсан юм. Яагаад хүн тэнцэнэ очиод ингээл одоо хэцүү шттэ. Ер нь бол газар шорооны ажил гэдэг чинь. Тэгээ тун удахгүй энэ дээр бас ийм техник технологийн ашиглалтын зүйлүүд гарч ирэх байхаа л гэсэн зүгээр над тийм төсөөл үүд. Гараар хийсэн юм болгон сүүлийн үед үнцэнтэй болоод байгаа шүү дээ. Хандмайд гэхэд чинь яагаад гэвэл энийг ингээд ширхэгчлэн гараараа хийсэн, гараараа ойсон, бүтээсэн гэдэг шиг одоо хүний хийсэн, хүний хүч шаардсан хөдөлмөрийг үнэлнэ гэдэг гол санаа бас яваад байгаа юм байна тийм. Сонирхолтой сонь тэмцээн байна. Би анх удаа бас ийм одоо булш ухагчдын тэмцээн гэж сонсч байна. Тийм ээ, анх удаа л сонсч байна. Ер нь айгүй сонирхолтой л байж байна. За тэгээд өнөөдрийн мэдээллүүд бас та бүхэнд таалагдахаас гадна сонирхолтой санагдсан болов уу гэж бодож байна. Одоо хүн угаадаг машин, за тэгээд мэдээж амтын судалтай холбоотой, за дээрэс нь дэлхийд олон төрлийн зарим хүнд нь таалагдахгүй янз бүрийн тэмцээн уралдаанууд байдаг. За тэдгээрийн нэгэн одоо содон сонин амар ч юм шиг тэмцээн бол одоо эмагийн үргэсэн мэдээлэл бол. Гэтэ нэг хөгжилтэй ч юм уу инээдтэй юм санаанд ороод уг нь энэ мэдээллийг шивэстэйгээр Агийн хүргэмээр байгаа. Булш хогч гэлдэх юм бол Агийн яг тохиромжтой санагдаад одоо хүмүүсэнд оруулдаг тэмцээн гэвэл тэмцээн гинэ танагдахгүйр юм гэвэл би ярьсан бол юм арай дөхөмж юм шиг. Өөрөө гоо сайхан байхад нь ойрхон гэдэг юм. Би бараг тийш наччих юм гэж бодлоо. За ингээд одоо булш ухагч Аги гэж. За ингээд хөтлөгч Аги өнөөдрийн нэвтрүүлгээ нүрээд өндөрлөж байна. Тэгээ та бүхэн маань авах гэх ухаанаар хандаарай. Бид нэр та бүхэнд поох нэвтрүүлгээрээ сонирхолтой, сонин, шин гэсэн мэдээллүүдийг хүргэхийг зорддог юм шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай. Өнөөдрийн эфирт хөтлөгчөөр Оюка Эма Аги байла. Оюкагийн өнөөдөр болоод дебют нь байла.
За тэгээд найруулагчаар Ариука ажиллалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай. Баяртай. Хүүхдийн радио. Сонин содон мэдээллүүдийг хачинжигтэй үйл явдлуудыг шинэ нээлтүүдийг дизайн маркетингийн хүртэл 82.9 шинэ санаануудыг Хүүхдийн радио. Тодорхой.